Сайн бацхан нөхдөө те. За өнөөдөр үгшин та бүхэнд алдааг олж засварлах аргуудын тухай айлбарлана. За презентацийн маань агуулга юу вэ гэхээр алдааг илрүүлэх зарчмууд, одоо сүлжээнд гарч байгаа алдааг илрүүлэх арга замуу. За энгийн одоо хэрэглэгддэг 6 арга алдаа илрүүлэх аргыг жишээтэй нь тайлбарлана. За ерөнхийдөө алдааг илрүүлэх зарчим юу вэ? Алдааг олж засварлах нь оншиг гаргахад хүргэдэг процесс бөгөөд хэрэг боломжтой бол асуудлыг шийдвэрлэдэг. За асуудлыг мэдээлэх үед алдааг олж засварлах нь ихэвчлэн хэрэглэгддэг. Ийм хүмүүс асуудлыг асуудал гэж ойлголгүй тийм ээ. Хэрэглэгчийн үзэж байгаагаар асуудлын бодит шалтгаан болох асуудлыг хооронд нь ялгаж чаддгүй байдаг. Тэгэхээр хэрэглэгчдийн тухай тайлгнахтаа ерөнхийдөө шинж тэмдгийг шинж тэмдгүүдтэй адилтгах бөгөөд асуудлыг шийдвэрлэх гол шалтгааны одоо олох хэрэгтэй байдаг. За ерөнхийдөө сүлжээнд гарч байгаа алдааг олж илрүүлэх дараа арга бол дараах 7 зарчмаар хийгддэг. Энэ алхмаартай ажиллаад сүлжээнд гарч байгаа алдаа илрүүлнэ. За нэгдүгээр нь define problem. За сүлжээн дээр ямар нэгэн асуудал үүслээ тийм ээ. Сүлжээ тоглолтлоо гацлаа. За мэдээлэл өгдөл дамж болох боломжгүй бол. За энэ үед та хамгийн түрүүд gather information мэдээллийг цуглуул. За ямар мэдээлэл цуглуулах вэ? Асуудлыг мэдээлсний дараа мэдээлэл цуглуул, тийм ээ. Ихэвчлэн асуудлын тайлбар нь илүү их мэдээлэл цуглуулахгүйгээр сайн таамаглал гаргахад хэцүү болдог. Өөрөөр хэлбэл уг сүлжээ маань урд нь ямар проблем гарч ирсэн. За ямар проблем гарч байгаад яаж янзлж ирсэн? Төхөөрөмжийн сольж ирсэн юм уу? Тохиргоог нь өөрчилж ирсэн юм уу? Одоо софтверүүдээр нь апдейт хийж ирсэн юм уу, тийм ээ? Бүх хийгдчихсэн процессүүдийн талаарх мэдээллийг та урд үрдний инженерүүдээс, урд үрдний бичиг баримтуудаас цуглуулж олж байна. За хоёрдугаарт нь та analyzing information гэж тийм ээ цуглуулсан мэдээллүүдийг шинжилнэ гэж. За мэдээллүүдийг шинжилнэхээ дараагаар алдааг засах арга нь хэвийн бус зан авираас хэвийн үйлдэлийг тусгаарлахын тулд систем, үйл явц, суурь судлахаараа шинж тэмдгүүдийг харьцуулдаг. За анализ хийхдээ та уг сүлжээнд дээр урд нь гарч ирсэн мэдээллүүдээр анализ хийн. Одоо байгаа сүлжээнд дээр анализ хийн. Тэмэ? Урд байсан сүлжээнд ямар хэсэг дараа нь яасан? Ямар нэгэн проблем үүсгэж яаж засварлагдсан? Төхөөрөмжүүдийн солилсон юм уу, хөрчилсэн юм уу гэдгүүдээр та анализ хийнэ гэсэн. За тэрний дараагаар eliminating possible cause гэдэг тийм ээ боломж шалтгаануудыг арилгах нь. За хүлээгдэж буй зам байдлын эсрэг ажиглагдсан зан чанарыг харьцуулах замаар зарим боломжит асуудлын шалтгааныг арилгадаг гэж байна. За ерөнхийдөө өөрөөсөө шалтгааллах. А тэр сүлжээг бүхэлд нь одоо засварлах шаардлагагүйгээр тийм ээ маш хөнгөн хэмжээний боломжтой одоо шалтгаануудыг засах боломжтой байх юм бол та тэс нь эхлээд алдааг засварлах боломжийг нь хайнаа л гэсэн үг байна. Хамгийн амархнаас нь хүндрүү нь хайнаа л гэсэн санаа. За дараа нь formulating hypothesis гэж байна. Таамаглалыг томьёолж дэвшүүлэх. За таны сүлжээн дээр эхлээд та мэдээллийн цуглуулсан analysis хийсэн тийм ээ. За урд нь ингэжсэн юм байсан одоо энэ. За энэ төхөөрөмж нэг юм байгаа. Энэ сүлжээний хувьд нэг юм байгаа шүү гэдэг одоо таамаглалыг та өөрөө ямар нэгэн хэмжээгээр мэдээллүүдийг цуглуулсан үндсэн дээрээс олж тогтооцсон байгаа тийм ээ мэдээллийг цуглуулах төв шинжилгээ хийсний дараа та боломжит шалтгаануудыг арилгах нэг буюу хит хитэн болцшихуу асуудлын шалтгааныг шинжилээд тэгээ хамгийн их магадaltaй шалтгааны асуудлыг таамаглах шалтгааг санал олох хэрэгтэй болох нь тийм ээ та өөрөө хэлбэл за энэ сүлжээ маань ингэсэн байна аа энэ дээр л ингэсэн байна за энэ төхөөрөмжл одоо тохиргооны алдаатай байна ч гэдэг юм тийм ээ. За хамгийн гол гитвэр өгдөр дээр маань одоо access list-ийн тохиргоон дээр алдаа байна ч гэдэг юм. Та нэг тодорхой хэмжээний нэг таамаглал твшүүлсэн мэрэгжлийн хувьд тийм ээ. Тэр таамаглалдаа эхлээд санал болгох хэрэгтэй байна. За дараа үнэхээр миний таамаглал зөв юм уу, буруу юм уу гэдгийг та тестэлж үзсэн. Тэгэхээр таамаглалыг турших гэж байна тийм ээ. Таамаглалын бодит шалтгааныг батлах буюу үгүйсгэхийн тулд таамаглал төвшүүлсэн. За тэгвэл та тэр таамаглалаа баталсан байх ёстой. За тэгээд таамаглал төвшүүлээд үнэхээр таамаглалт маань үнэн байх юм бол та тэр сүлжээг
solve a problem гэдэг сүлжээний асуудлыг шийдвэрлэнэ гэсэн. За энэ зарчмаар та сүлжээнд тарих гэж байгаа ямар нэг одоо энэ тэгдлийг илрүүлнэ. За problem shooting хийх аргачлал нь болохоор structured сүлжээний хувьд гэдэг тийм ээ. Structured бүтцтэй, unstructured бүтцтэй гэж ангилагдаад. За тэгвэл ерөнхийдөө unstructured problem shooting хийхэд дараа гаргыг ашигланаа гэдэг тийм ээ. Shoot from the hip. Мэдээллийг цуглуулах богино хугацааны дараа энэ аргыг хэрэгжүүлсний дараа алдааг ол засварлахад асуудалтай тулгараад үсийг хурдан шалгаж болдог. За жишээлбэл түрүүн бид нар энэ 7 зарчмаар дамжиж хэлсэн юм байна. Define problem, get information, analyze, eliminate, propose hypothesis, test hypothesis, solve problem. Дистралаар нь хийж хэлсэн бол энэ болохоор define problem. За үлчээр ямар нэгэн алдаа гарлаа, та мэдээлэл цуглуулад даврын ингэж хийсэн юм байна гэдгийг мэдэнгүүтээ шалшуу таамаглал төвшүүлж бол. Таамаглал төвшүүлээд тэрийгээ шалгаад ил дээр үнэ шалгаад за сүлжээнд төр ийм проблем гарчлаа тийм засварлана. Чи энэ арга нь угаасаа туршлагатай инженерүүд илүүрдэн тарах. Өөрөөр хэлбэл энийг нэгэн олон жил мэрэгчлэр ажилласан инженерүүд бол сүлжээнд хаана юунд ботхой байсан бэ гэдэг шууд төвшүүлдэг тийм ээ. Энэ арга болохоор short form байх арга ба. За structured бүтцэд суурилсан тийм ээ. Тайлруулалтын аргууд. Ийм нийлмэл одоо сүлжээнд төр хэрэглэгддэг илрүүлэх юм 6 арга байна. 6 арга байна. Top down, bottom up, divide and conquer, flow of the pad, spotted differences, move the problem. За ерөнхийдөө top down гэ. За бидний одоо сүлжээний бүтц маань ерөнхийдөө л нөгөө always A-ийн 7 төвшин, CPA-ийн 4 төвшин загвараар хийгдсэн байдаг тийм ээ. За бидрийн бүтц болохоор нөгөө access, attributed core төвшинд хийгдчихдэг. Энэ дэше доошо өгдөл дамжиж авах процессыг бидрийн хэрэглэж байгаа хөрөмж хооронд л ямар нэгэн проблем үүсэн шүү дээ. За тэгэхээр top down арга гэдэг маань дээрээс нь доошо гэсэн. Application layer-с эцэг layer хооронд шалгах арга байна. Шалгах арга. За bottom up гэдэг маань ороосоо дээш тийм ээ эцэг төвшнөөс application төвшин хооронд төвшин болгоноор шалгах гэнэ. За divide and conquer гэдэг нь тийм ээ энэ бол ерөнхийдөө сүлжээний төвшнөөс дээшээ доошо шалгах арга байж байгаа. За follow back физик төвшнөөс application төвшин хооронд application төвшнөөс физик төвшин хооронд амжиж байгаа өгдөгийн ам болгоноор research бид нар мэддэг тийм ээ ам болгоноор нь шалгах арга байдаг. За spot differences гэдэг бүрдэл хэсгүүдийг хэсэг хэсгээр нь өөрөөр хэлбэл үр сүлжээнд холбогдсон хэсэг хэсэг төөрөмж хэсэг хэсэг байплын хэсэг хэсэг сүлжээг шалгах замаар баг багаар нь хэсэг хэсгээр нь шалгах гэсэн санаа тийм ээ. За тэгээд дараа нь move problem гэхээр төхөөрөмжүүдэд сольж залгаж болж байна. Шилжүүлж болж байна тийм ээ. Өөр төхөөрөмж авчраа залгаж үтсэж болж байна. Гэх мэтлээ аргууд байна. Энэ аргууд тусламжтайгаар л ерөөсөө сүлжээнд гарч байгаа илэрвэл болдог байна. За одоо энэ аргуудыг жишээнд тодорхой тайлбарлая. Энэ хандлагын сул тал нь та гэлэнт програмын давхаргын програм хангамжид алдааг олж засварлах процессыг эхлүүлэхэд ашиглах хэрэгтэй бөгөөд хэрэв програмын цөөн тооны машинууд дээр суулгасан бол таны алдааг олж засварлах боломж хязгаарлагдмар байж болно гэж. За энэ дээр ерөөхдөө энэ зургийн дээрээс ингээ харахаар сервер бол ажиллагаатай байна тийм ээ. Уг сервер лөө TCP холболтоор 80 дугаар портоор уг сервер лөө холбогдож болж байгаа. Харин энд байгаа хэрэглэгч вебсайт руу хандж орж чадахгүй байна гэж тийм ээ. За тэгвэл вебсайт маань өөр аппликейшн төвшөнд ажилладаг байж байгаа. За тэгвэл бид нэр топ даун арга гэдэг маань аппликейшн төвшнөөс эхлээд л бид нар шалгана гэсэн. За ингэж шалгахын тулд аппликейшн төвшний IP аяг буюу DNS-ийн ажиллагааг хамгийн түрүүнд шалгана гэсэн. За бид нар за DNS-ийн ажиллагаа шалгахдаа бид нар CMD гэхэрэгтэйгээс IP config
flash DNS гэдэг бүтээл шалгадаг тийм ээ. За ингээд ялангуут successfully flushed DNS cache гэж чинь тийм ээ. За ингэж яхан бол DNS бол амжилттай ажиллаж байгаа юм байна гэдэг мэдж олно гэсэн үг. За тэгвэл чи бусад ямар арга байдаг вэ гэхээр за DNS ажиллаж байгаа юм байна. IP-аа бид нэр шалгачихна. За IP-аа га автомат руу өгч ийн үгүй юу тийм ээ хайгуу давхарч ийн үгүй гэдэг шалгана. За зарим тохиолдолд оо суугдсан аппликейшн програмуудын ажиллагааг шалгана. За зарим нэг темп файлуудыг устгана. За браузер програм дээрх кукуудыг устгана гэх мэтчлэн алдаануудыг бид нэр шалгаж болно. За дараагийн арга дээр bottom up гэж тийм ээ. За доороос нь дээшээ. Доороос нь дээшээ. За энэ арга замаар та доороос нь програмын давхар хүртэл ажиллуулж холбогдох сүлжээний элементүүд зөв ажиллаж байгаа баталгааж болно. Доороос дээш харахын нэг давуу тал нь эхний бүх алдааг олж засварлах, сүлжээнд явагддаг алдааг олж засварлах үйл явцын эцсийн шат хүртэл үйлчлүүлэгчд сервер рүү эсвэл програмууд руу нэвтрэх шаардлага болдог. Тодорхой орчинд ялангуяа хуучин болон хуучирсан төхөөрөмж технологи ашиглагдж байгаа орчинд олон сүлжээнд асуудал гардаг. Ийм нөхцөлд доороос дээш чиглэсэн арга нь маш үр дүнтэй байдаг гэж байна, тийм ээ. За энэ зурагт дээр харахаар уг сервер вебсайт руу амжилттай олон хэрэглэгч, тийм ээ, уг сервер рүү хандаад веб үзэж болж байна, тийм үү? За тэгвэл энэ хэрэглэгч маань вебсайт руугаа хандаж орчихдаггүй гэж, тийм ээ? Хандаж орчих чадахгүй байна гэж. За тэгвэл уг хэрэглэгч одоо юу гэж байна? IP хаяга үзэж өрчлөх чадахгүй байгаад байгаа юм харагдчихэж байна шүү дээ, тийм ээ. За тэгвэл доороос дээшээ арга гэдэг нь угаасаа физик төвшний холболтоос нь ахуулаад бүх юм ашиглах гэсэн үг. За кабелээс ахуулаад, тийм ээ, төхөөрөмжүүдээс ахуулаад ашиглагдаж байгаа төхөөрөмжүүдийг бүгдийг шалгана. За тэгээд IP хаяга шалгана. За IP-ийн бусад төхөөрөмжүүдтэй давхарцсан хаягуус ч юм уу гэдэг бас шалгана гэсэн үг байна. За дараагийн арга бол divided configure гэдэг арга байна, тийм ээ. За ерөөхдөө хуваагдах, тийм ээ. За энэ дээр бас таван туулах арга гэсэн тийм ээ. Дээшээ доош ерөөхдөө OSI загварын сүлжээний төвшнөөс дээшээ сүлжээний төвшнөөс доошоо шалгах арга. Өөрөөр хэлбэл уг сүлжээний тэнцвэрийг алдагдуулахгүйгээр, тийм ээ, дээрээс нь доош нь, доороос нь дээш нь энэ шалгах арга гэдэг аа. За энэ аргаар бид нүн л нөгөө ашиглагдах төхөөрөмжүүд дрон, тийм ээ, ping, tracer-д command, бусад одоо arp command гэдэг юм уу, тийм ээ, тэдрийг ашиглаад шалгаж үзнэ гэсэн үг. За follow the patch гэдэг арга байж. За зам дагаж мөрдөх арга гэж байна. Энэ эхлээд их сурвалжаас хүрэх газраа хүрэх замыг бүхэлд нь олж мэддэг. Дараа нь алдааг олж засварлах амрах хүрээнд зөвхөн дамжих замд байгаа холбоосууд болон төхөөрөмжүүд рүү шилждэг. Энэ аргын зарчим нь алдаатай асуудлыг шийдвэрлэх, ажилд хамааралгүй холбоосууд болон төхөөрөмжүүдийг арилгах явдал юм а гэж. За хэрэглэгч тэр дээр байгаа сервер лөө хандан, тийм үү? За бусад одоо хэрэглэгч нар болохоор тэр сервер лөө хандж болж байгаа. А энэ хэрэглэгч маань дээшээгаа сервер лөө хандах гэхээр хандж чадахгүй асуудал үүснэ, тийм ээ. За энэ тохиолдолд хэрэглэгч сервер хоёрын голд маш олон дундын төхөөрөмжтэй холбоотой байж байна. Тэгэхээр хэрэглэгчтэй шууд холбогдсон дундын төхөөрөмж L2 switch, L3 switch, R1 одоо router гэх тийм ээ, бусад олон төхөөрөмжтэй байж байгаа. А тэгвэл энд хэрэглэгчээс бид нэр шалгахдаа follow the page арга гэх тийм ээ, зам болгоноор нь өрдөх арга гэж. За энийг ашиглахдаа бид нэр tracer буюу tracer-д командыг ашигладаг. За tracer-д команд маань өөрөө төхөөрөмж болгоноор таны явж байгаа зам болгоныг шалгаа явуудаг байж байгаа. За тэгвэл хэрэглэгч маань том одоо сүлжээний дундын сүлжээний хувьд branch 1, branch 2 гэд хоёр талын одоо сүлжээний хэсэгчлсэн загварын хувьд бид нар эхлээд branch 1 руугаа аль одоо замаар дайрч сервер руу хандж байгаа. Хамгийн best зам руу нь tracer-т хийж болох хэрэгтэй байна, тийм ээ.
За. Дараагийнх нь compare configuration troubleshooting approach. Энэ болохоор тохиргоог харьцуулах арга байж байгаа. За, бид нэр ямар нэгэн төхөөрөмж дээр тохируулсан тохиргоогоо үзэхдээ show improved гэдэг командаар үздэг, тийм ээ? Энэ бол тохиргоогийн маань хайша ямар чиглэл аль IP хаягтай, ямар сүлжээтэй холбогдсон байгаа. За, уг router дээр ямар тохиргоо хийгдсэн байгаа, ямар протоколууд ажиллаж байгаа вэ гэдэг нь харагддаг. За, тэгээ энэ төр show improved гэдгийг ингээ харахад энэ ч нэг дээр, за одоо саяны сүлжээний хувьд энэ ч нэг нь л байна. А энэ хэсэг нь branch 1 ч байж болно. Энэ хэсэг нь branch 2 ч мөн байх болтол одоо гол router дээр show IP router үүсэж байна. За тэгэнгүүт 10.132.120.50 0-тай аяг нь шууд холбогдсон аяг байна. А энэ дээр бол динамик замчил бичсэн байна, тийм ээ. За тэгвэл нөгөөдөх дээр нь show IP router дээр ингээ харангууд branch 2 дээр нь харангууд энэнгээр явахгүй шүү. Branch 2-оор явахгүй байгаа юм байна, тийм ээ. А яга явахгүй гэвэл энэ дээр замчлал бичиж. А branch 1-ээр бол явна гэж харах нь байна. За саяны tracert гэдэг командаа ашиглаад хаасаа гадна саяны IP router бид нэр харьцуулах маяг тохиргоо бүгэн харьцуулах маягаар хийж өгч ин, тийм ээ. А энэ дээр бол замчлал бичсэн, энэ дээр замчлал бичиж өгөөгүй байдлаар бич, тийм ээ. А дараагийн арга нь болохоор swap component troubleshooting. Энэ болохоор нөгөө холбогдсон төхөөрөмжүүдийг солих айсвал бүр бүрэлдэхүүн хэсгээр нь сольж өөрчлөх аргуудыг ашиглаж байгаа арга байна. Одоо өөрөөр хэлбэл уг сүлжээний хэсэг хэсэг элементүүдийг олж засварлах солих арга байж байгаа. Аа тэгээд жишээлхэн бол одоо энэ сүлжээний хувьд харъя л та. За 2 гэсэн лаптоп компьютер дээр хөдлөрийг байна. Бас нь бол бүгд ажиллаж байна. Хоёр дээр асуултанд тэмдэг. За тэгэх юм бол энэ аргын үед switch ажиллаж байгаа. Ягаад гэвэл бусад төхөөрөмжүүд ажиллахаар холбогдсон байж байгаа. За switch цаашаа router-тэй холбогдсон, тэндээс интернет авч ирэх гэж байна. За тэгвэл энэ хоёрын кабел юм уу? Switch-ийн порт одоо хэдгээр хоёр дахь портонд энэ холбогдсон байгаа тохиолдолд энд багхгүй. За тэгвэл бид нар хамгийн түрүүнд юу солих вэ гэхээр swap component зарах нь болохоор кабелээ сольж үзнэ. Кабелээ сольж үзнэ. За кабел ажиллагаа байгаа бол бид нэр төхөөрөмжөө сольж үзэх боломжтой. За энэ төхөөрөмжийн оролтын порт асуудалтай байж болж байна. Энэ кабел ажиллагаатай байгаа бол өөр төхөөрөмж залгаад үзэхэд ажиллаж байна уу? Тэр нь swap components гэдгээр нь хэсэг хэсэг элементүүд нь солих, өөрчлөх, сольж залгах маягаар залгаж үздэг арга. За энэ арга шинэ инженерүүд хөв нэгэн их ашиглагддаг арга байж байна. За ингээд өнөөдрийн хичээлээр алдаацах процессын үндсэн элементүүдэд их ямар дистралтай хийгддгийг, тийм ээ? Алдааг засварлах ямар ямар аргууд байдаг гэдэг талаар үзлээ. Тэгэхээр эдгээр аргууд бол харахад, айлбарлахад амархан юм шиг мөртлөө яг бид нар сүлжээн дээр гараад үдэт одоо сүлжээн дээр ажиллахад нилийн ур чадвар одоо сүлжээний инженерийн нилийн ур чадвар чаарцсан юм аргууд байж байгаа. За тэгэхээр алдааг олж засварлах үндсэн процессүүд маань ерөөсөө л эхлээл хэл цуглуулна, дельта анализ хийн. За тэгээ өөрөө таамаглал төвшүүлнэ, таамаглалаа шалгаж үзээд алдаа засварлах энэ зарчмаар л явагдана гэсэн. За энэ дээр энэ зарчмаар явагдсны үндсэн дээр та хийгдсэн бүх ажлаа бүрдүүлж явах ёстой гэдэг энэ дээр зайлшгүй хэлэх ёстой байна. За дараагийн 6 арга бол бидний амьдралд зайлшгүй хэрэглэгдчихэд арга учраас аргуудыг амьдрал дээр хараад ямар нэгэн компани байгууллагын дээр очиад сүлжээнд гарч байгаа проблемыг олж илрүүлэх юм бол энэ аргын дагуу шалгаж үзэх хэрэгтэй гэж зөвлөж байна. За өнөөдөр хичээлээр алдаа засах үндсэн зарчим, за алдаа засварлах аргуудын талаар хэлээ. Тэгээд анхаарал хандуулсан.